бүгдүрлийн юм гарна шүү дээ. Тэгээ аарц гарна. За, за дараагийн ээлжинд бид нэр энэ нэрмэлийн тухай, яаж нэрмэл хийх үү гэдэг тухай энэ бор үг хийж байгаасаа асууж байна. Одоо нэрмэлчин бол ер нь бол цагаан эдэний дээд шимэн юм байгаа шүү дээ. Ох шимэн. Одоо эхлээ сүүнээс тэр чин айрг, айрга хэдэн мянга бүлжээж эсэх нь эсэхснийгаа ахиж нэрнэ. Тэгээд тэндээс чи шимээ арих гарна тий. Тэгэхээр тэр дээр үеийн одоо тэр эдэний дээж гэдэг чинь бол энэ орчин үеийн водка арих бол биш юм байгаа юм шүү дээ. Яг энэ нэрмэлэл хэлээд байгаа юм тий. Ягаад тэгэхээр бүх цагаан нэрмэлэл арих. Тий, цагаан эдэнийх нь шимэн гарч байгаа учраас эдэний дээж гэж хэлээд байгаа юм. Тий. Тэгээд нэрмэл нэрдэгч айл их хоор болсон юм байна. Мэддэгч уус их баг болсон юм байна. Тий, одоо ингээд айлууд төр хөдөөний айлаар бол бид нар бол их явлаа л да энэгээр үл. Тэгээд нэрж байгаа айл бол ер нь байхгүй байна тий. Дам бүрхээртэй айл ч ер нь байхгүй болсон юм тий. Тийм байна. За тэгээд та одоо яг энэ нэрмэлд эхлээд нэрмэлийн одоо энэ нөгөө тоогоо жалавч гэдэг энэ хэрэглэгдэхүүн одоо технологи гэх юм уу та. Тэрнийхэн талаар эхлээд та яг юу юу байна? Одоо нэрдэг тоогоо нь энэ. За энэ нэрдэг тоогоо нь. Нэрдэг тоогоо. За тоогоо нь энэ. Бүрхээр нь жалавч нь досгоорын суулга энэ. За досгоорын суулга гэх. Аа тийм. Эн чин жалавчнаас юу н урсаад орно тийм ээ. Тэвэр юм уу? Тэвэр юм уу? Тэвэр нь урсаад орсон байна тийм. За. Жалавч бүрхээр хоёр гадаа байгаа. Дарах уу? За тийгээ. За энэ юм тийм ээ. За хүмүүс эн чин болохоор саяны тогоон дээр энэ тий 50 бүрхээр маань суурлагдсан. Тий суурлагдсан. Тий. Тэгээд жалавч нь 50. А энэ дээд тогоогоо болохоор жалавч гэж хэлж байгаа тийм ээ. Жалавч гэж хэлж байгаа тийм. Тэгээд усаа хий. Досгоорынхаа суулгыг. За досгоорын суулга маань болохоор энэ дээд жалавчнаас ингэж унжаад ухаандаа арц нэрэгдсэн нэрэгдсэн ухаандаа уур нь энэ рүүгээ зохигдоод тийм ээ. Дагаж урсч байгаа юм шүү дээ манайхаа. Нэрэх арга гэдэг маань энэ юм байна тийм. Баяны гадлаа боо тийм. Тийм боо тийм. Хий гарахгүй дуу. Хий гарахгүй. Битүү боо тийм. А тэгээд энэ дээрээ хүүтэн ус хийгээд хонда халуун хүүтний хашлаар цан зохиулах маягаар тий. Аа зөв. Гаад эсрүүд бол хоорно. Тий. Сайн эсвэл хөөрөхгүй. Аа зөв. Тий. Аа. Эсэлт муутай бол одоо тэгээд тэр чи хөөрөө л арих марч хойлоод заварч. Эсэлт бол сайтай бол манайхан бол одоо ингээ харцгаа. Аа. За энэ бол айргээ эсгдэг домб. Тийм. Аа энэ ингээ зааргийг бол заагийг. Борт мэн бүлгэж л үүтэх бас нь яа. 4000 гаруй. Аа. Тийм. Зааргийн хөрөнгийг ер нь дараа жил болтлоо хадгалдаг ямар ямар аргаар хадгалж байна хөрөнгөө. Юу ягаад энэ хөлдөөч гэдэг юм лээ? За, хөлдөөдөг арга байна. Аа. Амбар нь хөлдөөг. За. Тэгээ савнд хийгээд тава тэгээ эргүүлээд тэргөөрөө бол зарим айн гарч ирдэг юм лээ. Аа. Тий, гарч ирдэг. Тий, хасаа хадгалж чадах юм баахан гарнаа. Гар. За. Аа, госоор аваад ир. Химээ архны тухай нэрмлийн тухай сайхан яриа үргэлээ. Гялалаа.